이럴 때 사이트에서 헤딩 좀 라스마라나 니히트 아가씨한테 또 슬럼 죽을 질게 들도 들어 홍암 쪽에 솜딩 이럴 때 사고 질 때기 인트스 죽을 야던 거야 2025 тэр ч удаараа эрүүл мэндийн сайдын багц ямар ч 2 их найдыг анх удаа давж байгаа бас тийм өөдрөг эрүүл мэндийн салбарт бол нэлээд тийм бодтоо сагуулчд орлоо орж байгаа юм төсөв байна гэж харж байна. Тэгэхээр яг цалин яг ингээд нэмэгдэж байгаа гэдэг нэг юм тоо тэр дотроо яг имлэгийн биш ажилтнуудын цалин нэмэгдэн үү нэмэгдэж байна уу энэ хэр зэр нэмэгдэж байгаа вэ гэдэг нэг тодруулалт өгөөч. Босооч хөвтөч бүгд нэмэгдэлтэй орж байгаа. За тэр бүхэл ТУ-гийн орх орхтой нэмэгдэж байгаа хувь нь өөр байгаа. Өндөр байгаа. 20% нэмэгдэж байгаа. Энэ цалингийн нэмэгдэл буюу тэр тэтгэвэр тэтгэмжийн хүртэл бид чинь хуульчлаад жил бүр инфляцтай уялдуулж нэмнэ гээд оруулчихсан. За тэгвэл одоо яг цалин дээр бол одоо ТУ-гийн ажилчид 20% нэмэгдэж байгаа. Инфляцтай уялдуулж шүү. За энэ нэмэгдсэн суурин дээрээсээ дахиад орон нутгийн нэмэгдэл нь аймгийн төв дээрээ 20 суманд 40 гэж авна. За ингэхээр бол энэ чинь 40% чинь бараг 55% болоо явчих чам. Тав юу ТУ дээр бол бүр бараг 70%. А бусад одоо босоо хэвтэй тээзээ болон одоо бусад төрийн аль багш нар дээр бол бараг 50 гаруй. 2024 оны Усын төсөв дээр энэ сумын эрүүл мэндийн байгууллагуудын санхүүжилтийг тарифыг нэлийн бодлоос өөрчлөлт одоо хийх зүйтэй гэж ингээ сангийн сайттай ярьж хагаад нэгдсэн ойлголцсон түрээд төсөвдөр бол нэлийн тийм бас боломжийн төсөвийн одоо төсөл одоо болсон гэж үзэж байгаа. Ялангуяа энэ чанар үр дүнд цорилсан энэ гүйцэтгэлийн арга санхүүжилт авахад энэ төвөөс одоо анслагдсан хүн ам зөөтэй сумын эрүүл мэндийн байгууллагууд бас үйл ажиллагаа явуулахад бас жаахан зайлшгүй тарифын одоо тохируулах хэрэгтэй бол байгаа. За 2023 оны 8 сард бид нэр үндэсний зөвлөлийн тогтоол гаргаад 08 тогтоол гаргаад бас жаахан тохируулгуул хийсэн газар зүүн коэффициент одоо бас хийж өгсөн. За 2024 оны улсын төсөв дээр бүсийн одоо бас коэффициент цоошинэр одоо бас хийж өгөр бол төлөвлөж байгаа. Ингэснээр энэ алсагдсан хүн ам зөөтэй сумын эрүүл мэндийн байгууллагууд хэвийн одоо үйл ажиллагаа явах нөхцөл боломжийг нь бүрдүүлнэ гэж. За энэ бүсийн коэффициент бүсийн одоо коэффициент одоо хийж тарифыг одоо бас нэмэгдүүлэхэд 40 гаруй одоо төрөм төрөний нэмэлт их үсэр эрүүл мэндийн даатгалын сан дээр бол тусгаж өгсөн байгаа. За ингэснээр бол энэ одоо бас анх шатны эрүүл мэндийн байгууллагууд нэлээд өөрчлөлт орох л гэж бодож байна. За хоёр дахь нь ер нь төрөө сангийн сайдчилсан ер нь Төсвийн байгууллагууд эрүүл мэнд гэхгүй төсвийн байгууллагууд чинь саялын бүлд 10 оны 4 сарын 1-ээс нэмнэ. За төрийн үйлчилгээний баг алдам шалтнуудын саялын бүлд 4 сарын 1-ээс 20% нэмэх. А бусад одоо төрийн албан хаагчдын саялын нь бол 10% 4 сарын 1-ээс орон нутгийн нэмэгдлийг төрийн захиргаа төрийн үйлчилгээ гэж ялахгүйгээр гэхдээ төрийн үйлчилгээний баг алдам шалтын ажилтнуудыг ч гэсэн оролцуулаад бүгдээрээ орон нутгийн нэмэгдлүүд авдаг байхаар төсвийн төлөвлөлт өгсөн. Харин аймгийн төвийн сумынхан болвол 20% нэмэгдэл сумын төрийн захиргаа болоо төрийн үйлчилгээ тэрэн дотор нь төрийн үйлчилгээний ажилтнууд ч гэсэн оролцоод 40% одоо нэмэгдэл авдаг байх ёстой гэж. Хөдөөгийн албан хаагчтай уулзахт бол 5 жил 5 тутам 6 сарын тэтгэмжийг нийт одоо төрийн үйлчилгээний ажилтнууд нөгөө багалмын шалны үйлчилгээний ажилтнууд өгөхтэй гэдэг шаардлага тавигдаад би бол энийг яг тэр үндсэн мэрэгжлийн дэмт тогтвор суурьшилтад ажилтулах бодлого энэ нь зөв энэ нь бол хэвээрэн байга яг тэр үндсэн мэрэгжлийн тэр 6 сарын тэтгэмж өгдөг байя. Харин орон нутгийн нэмэгдлийг бол эмч сувлэгч үйлчилгээний ажилтан гэж ялахгүйгээр орон нутгийн нэмэгдлийг суманд ажиллаж байгаа эмнэлгийн ажилтнуудад бүгдэд нь одоо 40% орон нутгийн нэмэгдэл одоо өгдөг байх нь одоо зүйтэй гэсэн юм одоо бас байл суурьтай бол байгаа. Тийм учраас 6 сарын тэтгэмжийг бол үйлчилгээний багалмчлал ята ажилтнуудад өгнө гэдэг асуудал бол энэ төсөв дээр бол яригдаагүй гэдэг нь хэлий. За дараагийн юу бол бид бас
бүтээн босголтоо бас хийхээр боллоо. Ямар ч хэлсэн одоо ковид цар тахалтай 2 жилийн хугацаанд хасах индекстэй байсан бол одоо ямар ч хэлсэн одоо Монгол улсад хэрэгтэй байгаа 3 том эмнэлгийн ажиллагаа бол ямар ч урагшлуулахаар ийм орж ирсэнд бол их талархалтай байна. За энэ дээр бол одоо эдис эрэгтэй шилжүүлэн суулгах төв, хавдар судлалын үндэсний төв 2, мөн одоо зөвхөн судсны төвийн дэд бүтцийг хийхээр орж байна гэж ойлгосон. Тэгэхээр би энэ зөв гэдэгтээ нэг хариулт авчия. За 2024 оны улсын төсвөөр бол манай гишүүч олон жил ярьж байгаа Чимбүрэн гишүүч маш их одоо ярьдаг энэ хөрөнгө оруулалттай холбоотой асуудал бол нэлийн одоо бас тусч байгаа. Энэ бол нөгөө эдийн засгийг одоо бас ил тод далд эдийн засгийн ил тодод болгож байгаа. Энэ одоо нүүрсний улгаа молготой засгийн газраас хийж байгаа энэ одоо бас ажлын үр дүн гэж бол үзэж байгаа. Хөрөнгө оруулалт 2024 оны хөрөнгө оруулалт 23 оны хосоо 48% бол нэмэгдэж байгаа. 48% бол нэмэгдэж байгаа. А таны одоо тэр ойлголт бол зөв байна. Иргэдийн шилжүүлэн суулгах төвийг бид нар шинээр барин төсөв төртөн 142 тэрэм төгрөг, 24 он сангуучт үнэн 42 тэрэм төгрөг. За хавдрын болоод зөрөх судасны төвүүдийн дэд түвд инженерийн хийцтэй дэд үтцийг одоо бас хийн. Хавдар дээр нь 13 тэрэм төгний дэд үтцийн инженерийн хийцтэй байгууламж барих асуудал байгаа. За зүрх судасны төвийн барилга бол нэг 3 дугаар эмнэлгийнхэнд ирэгд учраас бол араа баг нь 2 тэрэм төгрөлд туссан байгаа. За ер нь ойлголоо хариултаа хангалттай авчлаа. Зүгээр нэмж хэлэх зүйл бол бид бас энэ хөнгөлтөө эмэн дээр бол нэгэн одоо өөдрөг дандаа нөгөө инфляцтай уялдуулаа чанарыг сайжруулна гэсэн утгаараа бол нэлээд санхүүжилт нэмээд байгаа. За үүний хүрээнд бол бид одоо ард иргэдэд очиж байгаа ачааллыг нэлээд бууруулж байгаа. Одоо бидний чухал зүйл бол энэ их хурлаас нэг юм бодлогын байнгын орноос их анхаарал тавьж ажиллаж байгаа зүйл бол эми үний өсөлт түүний чанартаа уялдж байгаа эсхийг судална. За энэ ажлын одоо бол ажиллаад эхэлсэн бид одоо хяна шалгагч нараа томилох ажил маань явж байгаа. Энэ хүрээнд бол одоо бас түрүүн аудитын дүнгэлтэнд бас нэг гарч байгаа зүйл бол ер нь энэ эмийн чанартай эмийн платформ нэгдсэн систем бий болгох ер нь манай эрүүл мэндийн салбарын нэг одоо доголдоод хийж чадахгүй байгаа зүйл бол энэ захим шинжилгээний асуудал байгаа. Тэгэхээр энэ захим шинжилгээний ажил дээр бас нэлээд анхаарч ажиллах ёстой шүү. Энийг одоо бид